Сайн байна уу? Би Монгол Солонгосын хамтарсан Ногоон Ирэм төслийн туслах менежер Мөрчин байна. Энэхүү бичлэгийн турш та бүхний хөтлөн явуулах болно. Ногоон Ирэм төслийн менежер Дэгбатад зохион байгуулагдсан ойн төмрийн аюулгүй орнуудын хамтын ажиллагаа 2024 сургалтад Монгол улсаа төлөөлөн оролцоод ирсэн билээ. Энэхүү бичлэгийг үзснээр та бүхэн Солонгос улс ойн төмөртэй эрхэн тэмцдэг талаар товч ойлголт авах болно. Сургалт эхлэхийн өмнө Солонгос улс сүүлийн үед бүтээсэн шинэ техник хэрэгслүүдийг танилцуулсан. Энэ техник хэрэгслүүдээс онцлон дурдахад Солонгос улс зохион бүтээсэн гал унтраах зориулалттай шинэ машин, хүнд зүйл үүрэхэд жингэн биеийн бүх хэсэгт тэнцвэртэй хуваарлж өгөх зориулалттай бүсийг танилцуулсан. Ирсэн зочид төлөөлөгчдийг танилцуулсны дараа Солонгос улсын төрийн дуулал хичэглэн үйл ажиллагаа албан ёсоор хийсэн. Үүний дараа сайд болон зарим оролцогч байгууллагууд үг хэлсэн. Бичлэгээр дамжуул Солонгос улс ойн төмөртэй эрхэн тэнцдэг талаар мэдээлэл авсан. За ингээд дард уулан дээр галыг орлуулсан утаа гаснаад гал унтраах үзүүлэн сургалт маань ерөнхийдөө хэлсэн гэж хэлж болно. Гаргасан утаагаа гал гэж төсөөлөн унтраах байдлаар техник технологиуд бол ойн төмрийг ямар системээр унтраадаг талаар бидэнд танилцуулсан. Ойн төмрийг олж илрүүлэхдээ ойн төмрийн эргүүлүүд болон ард иргэдийн мэдээлэл эсвэл фронтын камерын тусламжтайгаар олж мэддэг. Эргүүл бүр жижиг утас шиг төхөөрөмж байх ба түүгээрээ дамжуулан ойн төмрийн зургийг авч төвд мэдээлэл дамжуулснаар хүчиг хөдөлж эхэлдэг. Ойн гал төмрийг ерөнхийдөө нисдэг тэргээр унтраадаг. Солонгос улсад одоогийн байдлаар 6 төрлийн нисдэг тэрийг ойн төмөр унтраахад ашиглаж байгаа бөгөөд тэд бүгд өөр өөр ингэсэн давуу талуудтай. 대가 산불 현장을 향해 신속하게 진입하고 있습니다. 대형 산불 진화 헬기 에어그레이 헬기는 S-64 기종으로 최대 8,000리터 40드럼의 물을 45초 만에 담수하며 Ойн гал төмрийг хэмжээнээс нь хамаарч сум аймаг улсын хэмжээнд авч үздэг. Жишээ нь ойн төмрийн хэмжээ 100 га талбайгаас их талбайг хамарч эхэлсэн бол улсын ойн төмөртэй тэнцэх ан ажиллаж эхэлдэг. 긴밀한 공조 체계를 유지하여 37한대와 UH-62대 제2작전사령부 이하의 국산 다목적 기동 헬기인 수리온 3대입니다. 신흥 항공기는 모슬 일대 산불 진화헬기인데 진화헬기 현장 남쪽 7km 위치하고 있는 율지교 동측 낙동강에서 담수하여 현장 남쪽 7분 음사 화살을 공략해 주시기 바랍니다. 장주는 좌하리 비가 왔으니 주의해서 사조 경계를 철저히 해주시기 바랍니다. Ойн төмөр төв суурин хэсэгтээ ойртож ирэн иргэд аюултай нөхцөл байдалд орсон тохиолдолд цагдаа болон тусгай бэлтгэгдсэн ойн төмөртэй тэнцэх ангийнхан ард иргэдээ нүүлхэн шилжүүлэх арга хэмжээ авдаг. 이동할 수 있도록 대피를 지원합니다. 고성능 산불 진화 차량을 이어서 산불과 인접한 시설물 및 민가는 Машин орох боломжтой ойрхон ойшигдож байвал машинаар ойн төмрийг унтраадаг. Солонгос улсад ерөнхийдөө 3 төрлийн ойн төмөр унтраах машин ашигладаг юм байна. Та бүхэн машинуудын үзүүлэлтийг бичлэгээр харах боломжтой. 미리 살포하면 산불의 확산을 지원하거나 차단할 수 있습니다. 산불 진화 대원들이 좌우 화선을 따라 기관 간의 재난안전 통신 체계를 구축하고 PSLTE를 통해 기관 간 상황을 지속적으로 공유합니다. 아울러 산불 현장에 Ойн төмрийн үзүүлэлт болон мэдээллийг олон дэлгэцүүдийн тусламжтайгаар хянан ойн төмрийг унтраах арга хэмжээг цаг алдалгүй авч чаддаг. 넓은 지역의 화선에 대응하게 됩니다. 진화시키는 시연을 보여드리게 됩니다.
тэргийг шөнийн цагаар огт нисэгдгүй бөгөөд зөвхөн термол буюу дулаан мэдрэгч камертай дрон нисгэн ойн төмрийг хяндаг. Ерхий том хэмжээний ойн төмрийг 100 унтраахаас илүү нисдэг тэргээ галыг дахиж тараахгүй байдлаар хянан уулын бил буюу гал очих хэсэг тусгай анги төмрийн зурагс татан галыг цааш тарахаас үргэлжлэн сэргийлэх арга хэмжээг авдаг. Шүн болохоос өмнө галыг тойруулж бүсэлж шам буюу зурагс татсны дараа дулаан мэдрэгч дроноор шүнд нь хяндаг. Ер нь Солонгос улс ойн төмрийг унтраахтаа иймэрхүү байдлаар ажилладаг. Ойн ангийн дарга болон бусад зочид төлөөлөгчид сэтгэлээ хэлсний дараа үйл ажиллагаа ерөнхийдөө дууссан. Ирсэн бүх зочид төлөөлөгчдөд гарын бэлэг гардуулж өгсөн. Ногоон өрөм төслийн туслах менежер Мөвчин байлаа. Баярлалаа.